За, hi guys. Өнөөдөр хэдүүлээ өндөр задалцгаа part 5 хийх гэж байна. Өнөөдөр миний зочинтой байгаа. Энэ бүжиглээд байгаа энэ багийн бол булчинтай муур байгаа. Энэ булчинтай муур. Та нар бас булчинтай муур дээр subscribe дараарай. Маргаашнаас гоё гоё видео хийх байгаа. Булчинтай мууртай хамт. За, Бороотойгоо хамт ээг задалнаа. Энэ Mythical-ийг голцуу тавьсан байгаа. Манай хамт булчинтай муур маань хамт задлах гэж байна. Нэг тэгэхээр Brown Mouse булчинтай муур hi guys гэж байна. Та нар бас булчинтай муур дээр subscribe дараарай. Шууд ингэ задалчих юу. <coughs> Одоо сүйт. Red Fox, Red Fox, Red Fox, Red Fox. Red Fox унаарай, Red Fox унаарай. Оо, дуусчлээ. Оо, дуусчлээ. Like and sub share нэ. За, жет үлдээл хамаг юм юм штэ. Тэгээд суснаараа. Манай булчинтай муур хайчуу. Тэс булчинтай муур чунгаач шиг боллоо. За, жоохон байж аваад ир гэх шиг болсон. Red Giant Hand Унж байна. Grey Mouse бас Grey Mouse нөө. За, хоёр Spooky. Аа. Jet бол хаана байна? Jet well. Where are you? Яа. Юу дуусчихэд байна. За. Facebook-ийн хост минь унгалт байна уу? Ээш бат унсан. Бет унсан. За, одоо гожин хост минь хүүгүй. Йоо, миний одоо Spooky-г дуусч байгаа шүү дээ. Spooky 17 ширхэг байна шүү. Яах вэ? За. Зүгээр. Одоо энэ хүрээд өнөөдрийн хээг задалцгаа part 5 дуусч байна. Булчинтай муур одоо цаашдаа булчинтай мууртай хамт бичлэг хийж явах байгаа. За, тэгээд булчинтай муурын гаазанг асгаая. Яа, Bone Blossom метод хийсэн байна. За, та нар найз хүсэлт явуулаад хамт явцгаая. За, ийнхүү булчинтай муур бид хоёр дараагийн гацсан багтаа дахиад гацсан нэ. За. Одоо энэнээс хойш булчинтай мууртай байнга бичлэг хийх байгаа хамт. Сонирхолтой бичлэг хийх болохоор танаас булчинтай муур дээр subscribe дараарай. За, булчинтай муур энэ бичээд өгье. Би title дээр юм юу тавьчих, за, нэрийг тэндийн дараа шууд юу тавьчаарай. Үгүй, ороод sub дарцаарай. Ийм нэртэй байгаа булчинтай муур. Та нар subscribe дараарай. Ороод. За. Энэ удаа бичлэг дууслаа. Гол нь булчинтай муур дээр subscribe дараарай. Тэгж байж бид хоёр хамт бичлэг хийнэ. Тий. За, тэгээд. Бичлэг хийлээ. Ингээд бичлэг дууслаа. Subscribe дараарай. Bye bye. Дараагийн сонирхолтой бичлэгээр уулзъя. Түр bye.